Гэнэ. За. Харааг сонгож байна уу? Уучлаарай. Тий, эхнэрийнхээ хэлснээр л одоо харааг сонгож байна. За, ямар ч байсан утсаар ярьсан боломж авсан та дахиад 5000 төгрөгийн шагнал авсан. За, баяр хүргэе. За, ингээд дөрөвдүгээр асуултанд оръё. Энэ бол бас хөгжинт асуулт юм аа. Намганд амьдардаг ногоон өнгөтэй, мэлээр эхлээд хийгээр төгссөн ваг ваг дуутай тэр амьтан юу вэ? Дөрвөн хувилбар байна. Царцаа, мэлхий, баавгай, динозавр гэсэн амьтан. Танд хоёр боломж үлдсэн байгаа. Өнөөдөр ер нь баярын өдөр болж байгаа юм байна. Ингээд бас тий. Аа, нэг боломжоо ашиглая гэж бодож байна л даа. Хамт олноосоо асууя гэж бодож байна. Зөв. За. Баярлалаа. За. За, тэгэхээр үзэгчдийн манай хамт олон нь юу гэж бодож байна? Дөрвөн хувилбар байгаа. Царцаа, мэлхий, баавгай, динозавр. Хамт олон намганд амьдардаг ваг ваг гэнэ. Аа. Аа? Үгүй одоо мэд. Б дээр эхлээд хийгээр дуусна ч баавгай л байгаа. Баавгай. Баавгай гэдгийг авъя даа. Та эргэлзэхгүй бүр шийдэв. Үгүй харин шийдлээ баавгай баавгай. Баяр хүргэе үзэгчид ээ. Энэ бол XTV студ энэ ажилчин албан хаагч хамт олонтой нь хуйвалдаж сюрпризийг захиралдаа барьж байгаа юм аа. Энэ бол мэдээж. Энэ бол мэдээж намганд амьдардаг ногоон өнгөтэй мэлээр хийгээ дууссан мэлхий байлаа. Тийм байх аа. Та 5000 төгрөгийн эзэн боллоо. Ой, чи ихтэй байна. А? Чи хачин байж шүү. За, ингээ хамгийн сүүлийн асуулт. Өндөр хадан хясаан дээрээс За. нэг хүнийг түлхэж унagaах нь. Энэ дөрвөн хувилбар байна. Ээж тань, эхнэр тань, хадам ээж тань, нууц амраг тань. Энэ заавал түлхэж унгаах хэрэгтэй юм уу? Заавал. За, юу яа? 50 50% авъя. Энэ дээр хадам ээж, нууц амраг гэсэн хоёр үлджээ. Чи юу гэж бодоод байгаа бэ? Хөөш. Чи хадам эхийгээ түлхэх Үзэгч үзэгч юм уу шүү. Бодох хэрэгтэй. За, юу яа? Та аль нэгийг сонгох хэрэгтэй? Нууц амрагийнхаа шийдье дээ. Зөв, зүйтэй баяр хүргэе. Үгүй за яа хөөе. Үгүй. Оо, архид битгий уцтаарай заа чи. Баатархан хоош аа? Яаж бидний хулгайч ирж байгаа чи хөөш аа? Чи ямар муухай амьтан бэ чи хөөш? Ээ, миний охидыг чи яаж хийсэн байх юм бэ чи хөөш? За, миний ёстой овоо охин байж чи миний хүү аа? Чи харж байгаа үстэй чи. Чи ийм муухай амьтан таарах гэж би чамайг нэр яах вэ? Охиноо салгахаа мэдлээ мэдүү чи. Нэвтрүүлэг үргэлжилж байна үзэгчид ээ. Нэвтрүүлэг үргэлжилж байна. Ялагч боллоо. Баяр хүргэе. Та 5000 төгрөг авчлаа. Эрхэм хүндэт үзэгчид ээ, XTV студиэс шинэ жилийн баярт зориулсан саятан болохыг хүсвэл хөгжинт нэвтрүүлэг үүгээр өндөрлөж байна. Та бүхэн сайхан баярлацгаагаарай. Баяртай.